За шаардлагын дэд үс бүтээн байгуулалтын томоохон төслүүдийг санхүүжүүлэх ойлгож байгаа. Гадаадын зээл тусламжийн төслүүдийг хугацаанд дуусгаж ашиглалтанд оруулах ойлгож байгаа. Төслүүдийг ирэмбэлж ач холбогдол өндөр төслүүдийн ашиглалтыг эрх чиглэлд нэмэгдүүлэх энэ шаардлагуудыг ойлгож байгаа. Зориулт нь болохоор шинээр эхлэх бүтээн байгуулалтын төслийн судалгаат хэзүү боловсруулах дээр их хэмжээний мөнгө зарцуулагдаж байна. За энийг ойлгож байна. Өмнө хийсэн хийж байгаа бүтээн байгуулалтын ажлын төсвийг нэмэгдүүлэх. За энийг ойлгоё. Урсгал зардлыг нэмэгдүүлэх, төсвийн ерөнхийлөн зарчлагын хооронд шилжүүлэх гэдэг. За энийг ойлгож байна. Тэгэхээр анхаарах 3-4 асуудал байгаа. Нэгт шинээр эхэлж байгаа бүтээн байгуулалтын судалгаа техник эдийн засгийн үндслийг их хэмжээний мөнгөөр хийлгэлээхээс цаашид тэр нь одоо бодиттой хэрэгжих баталгаа хэр байгаа юм болоо. Бид энэ дээр айгүйх алдаа гаргадаг. За энэ талаар хариулт. Хоёрт нь өмнө хэлсэн дуусаагүй байгаа бүтээн байгуулалтын ажлын гүйцэтгэлүүдэд тийм ээ бодиттой одоо мониторинг хийж дүгнэлт гаргасан хэсэг. Ер нь энэ дээр нэг статистик байвал хэлж өгөөч. Эдгээр төсвийн тодтголоор мөнгө заавал нэмж өгөх шаардлага талаас нь. За дараад нь болохоор төрийн албан хаагчийн орон тоог 10%-аар тогтмол бууруулна гэсэн зорилт ер нь хэрэгжих боломжтой бодиттой вэ? Энэ дээр ямар төсөөл байгаа вэ? За шинээр эхлэх том төслүүдийн дээр одоо эрсдлийн үнэлгээ ер нь давхар хэр хийгдэж байгаа юм болоо? Энэ дээр юм статистик байна уу гэсэн асуулт байна. За худалдаа авах үйл ажиллагаатай холбоотой. За сангийн сайд болтын чухлаа. За бүгд тодтолд байгаа учраас би хариулчихъя. За Эрдэнэт гишүүний асуултанд хариулъя. За бидний өмнө яг ижлэхэн сорилт байгаа байхгүй юу? Шинэ төслүүд бол маш том бүтээн байгуулалт юм яга төслүүд. Бүгдийг бид тгээс эхэлж байна. За гэхдээ бидэнд одоо бас энийг хийчи бүтээчи. За энэ 4 жил үнэхээр одоо нэг ард түмнээ одоо сэргэлт ирэхээр ийм хөгжлийг авчирья гэдэг ийм амбицтай байгаа. За төслүүд бол ерөөсөө одоо тэр хөтөлбөртөө танилцуулж байгаа 120 их 80 шаардлагатай байгаа төслүүд бол за дөнгөж за 10% л төр одоо төсвийн хөрөнгө оруулалтыг хийж чадна. Цаана үлдэж байгаа 90% бол төрийн хувьчлалын түншлэл, гадаадын шууд хөрөнгө оруулалт, хувийн хувьчлалын хөрөнгө оруулалт, за магадгүй хөгжлийн банкны боломжууд байвал ингээд олон их усрууд явна. Төсвөөс их 10% нь бол ерөөсөө дид бүтц хийгдэн. Дид бүтц. Өөрөөр хэлбэл бусад 90%-ийнхаа бүтээн байгуулалтыг баялаг үүтэх боломжийг нь суурин тавьж өгж байгаа юм үндсэн зарчим гэсэн үг. За тодтод дээр нэмж өгж байгаа 984 төгрөг бол гарцаагүй бид нар хийнэ. Яагаад гэвэл бид энийг хийнгээд улсын хурал дээр энэ зээлийг авч болно гэд баталчихсан. Ингээд зээлийн аваад хэрэглээд эхэлчихсэн төслүүд. Одоо томоос нь дурдъя. Нэвт тосруулах үйлдвэр. За Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц. За ингээд Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжууд энэ 3984-ийн бараг 700 болчихж байгаа байхгүй юу? Одоо энийг дундаас нь сэглээд бид нар хайж болохгүй. Айл болох зээлийн аваад бушуухан төлөөд ашиглалтанд эргэлтэнд оруулаад бид нар үр шимийг авч явах хэрэгтэй байхгүй юу? Тийм үүднээс энийг оруулж ирж байгаа юм. За тэр Эрдэнэ бүрэнгийн цахилгаан станц байна. Одоо их хурлаар орж ирнэ. Авах хэсгийг энд шийднэ. Та шийдэн, та бүгд шийднэ. За аав гэвэл маргааш нь эхлээд урьдчилгааг шилжүүлэхгүй бол Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц хойтон ажил нь эхэлж чадахгүй юм байна. За ийм дүнгуудэ тавьдсан байгаа учраас энэ одоо гарцаагүй хийх ёстой ийм гадаад зээлийн ашиглалт шүү. Нэмэт зээл авах гэж ойлгож болохгүй шүү. Урд нь одоо зөвшөөрсөн аваад эхэлсэн зээлийнхаа энэ жил ашиглалтыг одоо үргэлжлүүлэх гэж байгаа гэсэн үг. Энэ жил 1.2 их 80-ыг тавьсан хагас жилээр 96% гүйцэтгэлтэй гарсан. Эдийн засгийн идэвхжил өндөр байгаа учраас барилгын салбарын гүйцэтгэл бас яг энэ гүйцэтгэгч нарыг сайн ажиллаж байна гэсэн үг. Бушуухан дуусгах хэрэгтэй. Энэ 984-ийг хизээ нэгэн цагт хийн. Тэгм учраас боломж байгаа өнөөдөр хийчлээ гэхэд хойтонгийн төсвийн ачааллыг тэр хэмжээгээр багасгаж байна гэж харах хэрэгтэй. За тийм учраас энэ бүгдийг бол хийгээд явна. За нарийн одоо тэр мониторинг энийг бол төсөл бүрийг захиалагч яамдууд одоо хэлэх нь зөвөө. За төрийн албан хаагч нарыг 10%-аар жил бүр багасгана гэж байгаа. За энийг хамтарсан засгийн газар дээр нэг маш сайн ярилцах хэрэгтэй. За тойрог сонгогдсон улс төрч нөрд гэсэн энийг ингээд оролцоод явах хэрэгтэй. Тэгвэл төрийн албан хаагч гэдэг чинь бас л хүн өрх тэжээгч нар байдаг шүү. Тийм учраас ер нь цаашдаа бид аль болох оронтоо нэмэхгүй, данхаахгүй байх хэрэгтэй. Манай хүн ам бол өсөн шүү дээ. Хүн ам өснө. Хүн ам өсөх хэрээр нэг хүнд ногдо төрийн албан хаагч нар тоогд ийм харьцаа барих хэрэгтэй. Өсөхгүй одоо байгаа хэмжээнд нь одоо өссөн